Монос Косметик компани. Монголын гоо сайхны салбарын тэргүүлэгч уухан үйлдвэр Монос Косметик компани нь Монгол орны байгалийн эрсдээс уур амьсгалд тохирсон биологийн идэвхт орц найрлагуудыг шингээсэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж ирсэн. 2021 онд Монголын хамгийн анхны олон улсын GMP стандарт хангасан гоо сайхны жишиг үйлдвэрийг ашиглалтанд оруулж, ISO 22716 2007 GMP стандартыг олон улсын Intertek байгууллагаар жил бүр баталгаажуулан ажиллаж байна. Монос Косметик компани нь бүгд найрамдах Солонгос улсын гоо сайхны судалгаа шинжилгээний томоохон лабораториудтай хамтран сүүлийн үеийн технологийг бүтээгдэхүүндээ нэвтрүүлэн ажилладаг бөгөөд арьс арчилгаа, эмчилгээний гоо сайхан, үс арчилгааны болон өргөн хэрэглээний нийт 11 брендийн 150 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн хэрэглэгчдэд хүргэж байна. Цаашдаа бид олон улсын бүтээн байгуулалтыг бий болгосоор байх болон мөн инновац дээр тулгуурласан бүтээгдэхүүнийг шинээр гаргаж хэрэглэгчдэд хамгийн түргэн шуурхай, хамгийн чанартай бүтээгдэхүүнийг хүргэсээр байх болно. Монгол оюун санаанд хөрөнгө оруулагч Монос.